Эхлийн доктор Отман Трейт сая үрдэлцвэр онцоллоо. Дараагийн мэдээ танилцуулъя. Өнгөрсөн онд хавсраар өвчилсөн иргэдийн тоо нэмэгдэж байгаач нас баралтын тоо 300-аар буурсан дүнтэй гарчээ. Цаашдаа эмчилгээ үйлчлэгийг улам сайжруулж хөдөлмжтэй болох хүднээс халдвар судлалын үндэсний төвийг шинээр тоног төхөөрөмжөөр хангах, эмчилгээний байрыг өргөтгөх шинжлэх ажлыг яаралтай шийдвэрлэх шаардлагатай гэж үзэж байгаа юм. Улсын хэмжээнд хавдрын туйлын эмчилгээний 2 аппарат ашиглаж байна. Гэвч нэг нь 12 дугаар сарын 19-нд эвдэрсэн эмчилүүлэгчлэд оошир дараалал үүсгэсэн. Тэгвэл салбарын амнаас засварчлалын асуудлыг шийдвэрлэж, одоо хэвий ажиллаж байгааг хавдар судлалын үндэсний төвөөс мэдэгдэж байна. Энэ үйлрэл дахин нэг аппарат суулгахаар төлөвлөжээ. Жилийн сервис үйлчлэл 1.1 тэрбум нэгт байхгүй. Тэгэхээр энэ нэг тэрбум төрөгч нь болсон манай тусламж үйлчлэгээний үйлчлэгт ороагүй байсан. Тэгээд дээрэс нь гарч ирсэн бүхэн энэ олон багчуудаа юм багчуудаа бүгдийн дагаа юм. Асуудалтай байсан учраас Монголд яг туяа эмчилгээний амин чухал юм. Одоо онцгой объект юм аа гэдэг утгаас хатартай өвчнүүдийн төвчнүүд чинь хойшлуулж байгаа гэсэн юм эрүүл мэндийн амын асуудал юм шиг юм шиг. Одоогийн энэ шиг мөнгө чухраар явах цаг. Тэгэхээр стереотоксик эмчилгээ буюу одоо олон давтамж туяа эмчилгээ шиг нэг удаагийн юм уу? Дээдлэн 6 удаагийн давтамжтай туяа эмчилгээг өндөр тунгаарснаар болоод эмчилгээг богинохон цагт дуусгах нь бол чирэгл багтай амьдралын чанар сайтай байх гэж тооцоолж байна. Хавдар судлалын үндэснийн 2022 онд 150 мянгаэрэгэнд үйлчлэгээ үзүүлжээ. Энэ нь одоо байгаа барилга байгууламж тоног төхөөрөмж ажиллах хүчтэй харьцуулахад ахцсан ахчаал. Тиймээс цаашид барилга байгууламжийг үйлдвэрлэх тоног төхөөрөмжийг сайжруулах шаардлагатай гэж байгаа юм. Салбарын сайд дараах талбарыг тавьлаа. Би хөгжлийн байрны анаас асуусан. Танаа дээр хэдэн хэдэн гэрний өрөнгөний 2 барилга байгаа гэж байна. 77-77 дөрөвний өрөнгөний байгаа гэж байна. Тэг юм бол энэ барилгын үндсэндээ одоо эмнэлгийн чиглэлээр логитер ашиглаж болно гэж байгаа барилга бол энэ барилгын авах асуудлыг засгийн газар танилцуулгын шийдвэрлэх үйлдэл ясан. Сангийн сайдтай энэ талаар уулзсан. Үнэхээр та нар эмнэлгийн барилгаар хавдрын үүд эмнэлгийн зорилттой ашиглаж болно гэж бодлоо асуудлыг үүсгэж болно. Тэгээд төсөвтөө дарамтлуулахгүйгээр 5-6 жилийн хугацаанд төсөв дээр мөнгийг нь тусгаад ингээд хөгжлийн банкнд өргөө одоо болох хөрөнгө банкны өрийг одоо хаах юм одоо бас арга байж байна. Хавдар судлалын үндэснийг өнөөдрийг ашиглаж байгаа байрнда үйл ажиллагаагаа эхлээд 40 гаруй жил болж байна. Тэр үеэс үйлчлүүлэгчдийн тоо хэд дахин өссөн нь өнөөдрийн хэрэгцээ шаардлагыг хангахгүй байна гэж үзэж байна юм аа. Нийт төрүүн шийдвэрлэх боломжтой гарт шийдлэр тодорхой шийдвэр гаргахаар ажиллаж байгаа салбарын анаас үлэмжилж байна. Харин эмнэлэг дотор үйл ажиллагаа явуулж байгаа хувийн онцлогооны нэмэлтийг гаргаж өөрсдийн тоног төхөөрөмжийг суурьлуулан ажиллах хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэж байна. Тэчүүдийн дундаж нас